Зураг төсний шууд авч ашигласнаар зардал хэмнэх үүрэг өчтэй юм байна. Улсын хурлын зарим гишүүд өнөөдөр сонгон хайрхан дүүргийн нэгдсэн эмнэлэгтэй танилцлаа. Бид мэдээлэлээ сонгон хайрхан дүүргийн жишиг нэгдсэн эмнэлгээс хүргэж байна. Энэ эмнэлгийг Азийн хөгжлийн банкны 60 сая ам долларын санхүүжилтээр барьж, өнгөрсөн сараас ашиглалтанд оруулсан, улсын хэмжээд анх удаа эмчилгээ үйлчлэхний цогц орчныг бүрдүүлсэн жишиг эмнэлэг гэдгээр онцлогтой. За яг энэ эмнэлгийг энэ чигээр нь Баянзүрх төвөрт барих боломжтой гэсэн тооцоолыг албаныхан хийсэн байна. За энэ эмнэлгийн онцлог болоод яаж хэрхэн Баянзүрх төвөрт барих боломжтой юм бэ гэдэг дээр албаныхан юу ярьсныг одоо үзвэлээ. Манай эмнэлгийн онцлог гэвэл яг олон улсын стандартад таарсан байрлал, байгууламж, инженерийн тоног төхөөрөмж, аюулгүй ажиллагааг хангахснараа Монгол улсад анх удаагаа жишиг эмнэлэг болж байгаа дүрэгтүүдийгүү. Одоо саяны таны хэлсэн жишээ, ус тасралаа ихэд ороо 150 тонны танктай усыг нөөцөлдөг, 7 хоногийн дотор өөрийгөө бол усны хэрэгцээр хангаж чадна. Тог тасралаа ихэд бол AB хоёр талтай юутай дизель генератортай тэр нь ашиглана. Мөн дээрээ бол тодорхой хэмжээний эрчим хүч нөөцлөх нарны зайн хураа гуртай байгаа. Тэгээд анх удаага инженерийн 12 системийн шийдэлтэй. Өөрөөр хэлэх юм бол сан техник, газ, IT инженер, ус гэх бүгд инженерийн 12 системээр ухаалаг системээр шийдвэрлэгдсэн байгаа. Эмнэлэг гэдэг нь зөвхөн хитгэн жижиг эмнэлгүүд биш ээ. Энэ бол бүр зохицолбор нэгдсэн эмнэлгийн төвшөнд гимтлээ авчдаг, мис заслаа хийждаг, эхүүдэд хөвүүлчдэг хүүхдийн тусламжаа үзүүлждэг. Ерөөсөө л одоо тусгай одоо төрөлцсөн эмнэлгүүдтэй ижил хэмжээний тусламж үйлчилгээд маш өндөр түвшинд хүргэх ийм зорилт тавьжил одоо ажиллаж байгаа маа. Цаашдаа бол эмнэлгийн гол зүйл бол стандарт байгаа. Тэгээ мэдээж үйлчилгээ тий. Тэгэхээр энэ тал дээр бол илүү их анхаарч ажиллах зүйтэй. Өнөөдөр бас Нямбатар одоо сайт маань яг өөрийнхөө одоо энэ тойрог дээр бас ингээм хамтраад холбогдох хүмүүсүүд нь ажиллаж байна. Тэгээд энэ туршлагыг бол Баянзүрх дүүрэгт бас нэвтрүүлнэ гэж үзэж байна. Одоо орон нутгаас ирүүлсэн мэдээлэл хүргэе. За хожуу